Хай, part 4 эхэлж байна. За, part 4 ийм шилтгээнүүд хийж байсан. Тэгээ саванд нь. За, энэ дотор ингээд тогтоогод хийчихнэ. Ингээд. За, би ингээд үүд авч ирсэн. За, надад ийм нэг жижигхэн сав байдаг юмнуудын, тэгээ тэн дотроо юмнуудаа хийсэн байгаа. За, тэгээд энийг болохоор ингээ хамгийн доор нь хийчихье гэж бодож байгаа. Үу, багт. Үу, яг багтаж ингээд үу ингээд хийчих юм байна. Гэхдээ гаргахад жоохон хэцүү юм байна. Гацсан байх та. Гаргахын хувьд бол хэцүү юм байна. Яа, яаж гаргана энийг? Яа, ийчээс энийг гаргачих эхлээд. За, тэгээд гаргаж дуусчаад буцаагаад бичлэгээ эхлүүлье. За, нөгөөдхөө аваад яг энэ голд нь хийчлээ. За, одоо нөгөө хоёрыг нь хийчихье. Цагаан өнгийн доор тэгээд ягаан өнгийн ингээд тавьчих. За, одоо хэдүүлээ энийг нь шууд За, ингээ хийцэн. Энэ дотор одоо юу ч байхгүй, хов хоосон үй саан унаж. За, энийг нь болохоор ингээд энд хийчихье. Одоо тэгээ надад дахиад нэг хоёр хоосон сав байгаа. За, тэгээ надад нэг ийм одоо энэ ингэж үүссэн байна. Тэгээ надад одоо ийм нэг ийм хар өнгийн сав байна. Лобод авсан шүү дээ. Дандаа сүү. Би лобод авсан. Энэ дотроо би болохоор нэг ийм зүйл хүмүүс хадгалж мадгалж тэгээд тэрийг ийш хийчихье. Яг ийм хийсэн байгаа. За, тэгээд энэ нэг манай ангийн цааснууд байгаа. Тэгээ энэ дотор болохоор ангийнхаа ингээд жижиг сажиг ингээд болсон зүйлүүдийнхаа юмыг бичиж байгаа. За, энд болохоор манай нэрнүүд байгаа. За, тэгээд энийг болохоор part 5 дээр хий шүү. За, тэгээд ингээд бичлэг дуусж байгаа болохоор ингээд баяртай, лайк дараад өгөөрэй. Лайк дарсан баярлалаа.